За, сайн байцгаана уу? Өнөөдөр намрын дунд сарын шинэ 15 буюу бэлэгт сайн өдөр бид нар клубийнхаа нээлтийг хийх гээл шинэ байрандаа ороод зочдоо хүлээж авах гээл бэлтгэлээ хийгээд байж байна манай хүүхнүүд. За, манайх энэ юу нэ баруун дөрвөн зам Джем Паласын 9 давхарт орсон их сайхан ордон бид нар маш амжилттай ажиллана гэж бодож байна. За, ерөнхий манай өрөөний маань тагчл нэг иймэрхүү дутуу байна одоохондоо. За, энэ дотор одоо бидний аяллын сувенирүүд байгаа. За, цолны туулнууд, манай бүтээгдэхүүний танилцуулга. Одоогоор нэг иймэрхүү. Гоё өшөө гоё зохицуулнаа. За, бүтээгдэхүүний хэсэг. За, манай хүүхнүүд их л гоё хоол швед столоор одоо ингэ сонгож идэхээр маш гоё ширээцсэн байна. За, түрдээ ингэж бичлэгээ өндөрлөе. Тэгээд дараа нь үргэлжлүүлээд бичлэг оруулна..